Хөгжилтийн хямрал эхэлснээс хойш улс орнууд хүн ам зүйг өөрчлөх бодлого боловсруулан хэрэгжүүлж эхлээд байна. Гэхдээ өмнөд Солонгос шиг бодлого гаргасан галзуу мэт шийдвэр дэлхийд ховор. Хэдхэн сарын өмнө өмнөд Солонгосын хэвлэл мэдээллийн хэрэгслээр олонний дургуцлыг өргөсөн орон нутгийн бодлогыг илчилсэн байна. Өмнөд Солонгосын Мөнгөн хот хүн амаа нэмэгдүүлэхийн тулд өнгөрсөн оны 4-р сард хөдөөгийн ирчүүдийг Вьетнам оюутан охидтой гэрлүүлэхийг дэмжсэн баримт бичгийг гаргажээ. Уг бичигт хөдөөгийн хүн ам амьдралын ирч хүчийг нэмэгдүүлэхийн тулд гэрлэж чадаагүй орон нутгийн ирчүүд болон Вьетнам оюутнуудын хоорондын байгалийн зам ёсны харилцааг дэмжиж хөдөөгийн залуучуудыг эхнэртэй болохтон туслах бодлогыг бүх талаар нь дэмжинэ гэж. Орон нутгийн засаг захиргаа олон улсын гэрлэлт гэж нэрлэгдэх явдлыг аажмаар сурталчилж, Солонгос сурч буй Вьетнам оюутнуудыг хөдөө орон нутгийн өндөр настай эрэгтэйчүүдтэй сохор болзог зохион байгуулж, цагаач эмэгтэйчүүдэд тогтвортой суурсан байдлаар амьдрахт нь туслах болно гэсэн үгийн дор уг бодлогоо хэрэгжүүлж байсан байна. Тэгээд зөвсөхгүй хүүхэд төрүүлсэн бол 30 сая вооны урамшуулал авах боломжтой бөгөөд 50 сарын дотор төрөөс хэсэгчлэн олгох аж. Энэ үйлдэл нь Вьетнам оюутнуудын дунд шуугиан тарьж, тэд Солонгосын цагаач эмэгтэйчүүдийн хүний эрхийн төвтэй хамтран хэвлэлийн баг хурлыж, Вьетнам эмэгтэйчүүдийг эд тавар мэт нөхөн үржхэн амтан мэт үзэж, ялгарлан гадуурхах бодлогыг буруушааж. Өмнөд Солонгос төрсэн гадаад оюутнууд анхнаасаа өндөр чанартай боловсрал эзэмшихийг хүсч байдаг ч, нөхөн үржхэн хэрэгсэл болгон ашиглахыг хүсч, хөдөө орон нутагт нөхөрт гарахыг Солонгосын бодлого гаргачид зүтгүүлж байна. Нэгэн Вьетнам оюутан хэлэхдээ Мөнгөн хот Вьетнам оюутнуудад санхүүгийн туслалцаа үзүүлж, визний асуудлыг нь шийдснээхээ дараа ямар ч эртээ гэрлэж болох объект болгон хувиргасан гэж ууртай хэлв. Солонгост олон жил сурсан өөр нэгэн Вьетнам бүсгүй өөрийг нь болон найзуудыг нь хорлонтойгоор дооглож, шоолх нь илбэг байдгийг хэлсэн бөгөөд солонгосчууд үргэлж чи Солонгост хүнтэй суух гэж ирсэн үү гэж асуудаг хэмээж. Мөн бид Солонгост мөрөөдлөө биелүүлэхээр ирсэн. Солонгос хүнтэй гэрлэх хэсэг нь хувь хүний сонголт. Хэдийгээр би Солонгос дассан ч магистра төгсөөд эх орондоо ирж албаа хаах болно. Миний эх орон бол Вьетнам гэж. Янз бүрийн талуудын шүүмжлэлийн улмаас Мөнгөн хот энэ бодлогоо зогсоосон гэж мэдгдсэн байна. Гэвч үүнээс болж өмнөд Солонгосын хүн амаа өсгөх бодлого мэдээж зогсоог. Солонгос улс хүн амын цөөрэх хямралаараа дэлхийд тэргүүлж байгаа билээ. Солонгос улс өөрийгөө маш их хөгжүүлж, үргэлж дэлхийн номер 1 байхыг хүсдэг олон салбарт гялалздаг гэдгийг бид бүгд мэднэ. Гэхдээ тодорхой олон салбарууд хүний нөөцөөр дутаж эхэлсэн буюу ирээдүйд том хямрал болох нь тодорхой болоод байна. Тиймдээж хүн ам өсгөх онцгой бодлогуудыг бүх салбартаа шингээж байна. Жижиг нутагт дэсгэртэй хүн ам шигүү сурсан учраас өмнөд Солонгос 1960-ад онд гэр бүл төлөвлөлтийн бодлогыг хэрэгжүүлж, хүн амаа багасгах, тогтоом барих чиглэлтэй байсан. Гэвч 1990-д он гарахад 30 жилийн дотор энэ бодлогоосоо болж хүн ам зүүн тэнцвэргүй байдалд хүрсэн байна. Тиймийн учраас хүн ам зүйгөө өсгөх шинэ бодлогыг дэвшүүлэн олон буурай ядуу орноос эхнэрүүдийг муухай үгээр хэлэхэд худалдан сонгож авдаг болоод аль эдийн олон жилийн ардаа хийжээ. Эдийн засаг хөгжсөний дараа Солонгосын дээд баячууд эдийн засгийн шугамыг хяналтанд авсан ба хүмүүсийн амьдрал өмнөхөөсөө сайжирсан ч дарамт нэмэгдэж эмэгтэйчүүдийн сэтгэлгээний өөрчлөлтөд зэрэгцэн Солонгосын хүн амын төрөлт улам бүр буурч байна. 2018 онд өмнөд Солонгосын нийт төрөлтийн түвшин анхудаа 1 гэсэн коэффициентээс доош буурч дэлхийд хамгийн бага төрөлттэй улс болсон юм. Төрөлтийн нийт коэффициент нь хос тус бүрийн хүүхдийн дундаж тоо юм. Өөрөөр хэлбэл өмнөд Солонгосын нийт хос дунджаар 1 хүүхэдтэй байсан бол нийт тоолоогоор дунджаар 1 хүүхдээс ч доошоо болж буй гэсэн статистик юм. Олон улсын жишгээр альва улсын хүн амын тэнцвэрийг хадгалахын тулд хос тус бүр дунджаар 2 хүүхэдтэй байх ёстой бөгөөд өмнөд Солонгост үүний тал хүрэхгүй хувийг эзэлж эхэлсэн байна. 2019 оны 4-р улиралд өмнөд Солонгост анхудаа үхлийн огтлолцол нэртэй үйл явдал гарчээ. Өөрөөр хэлбэл нас барсан хүний тоо төрөлтийн тоноос их болсон байна. Нийгмийн олонхийг залуучууд эзэлж байх үеийг нийгмийн цонхтой цаг гэж нэрлдэг бөгөөд эдгээр нийт масс хөгширж нас барах үед энэ хямрал үүсдэг гэж. Үүнээс өмнө хүн ам зүйн бодлогыг улс орнууд эртнээс сэргийлэн төлөвлөдөг байна. Манай улс ч гэсэн яг одоо цонхтой цаг гэсэн төлөвт орсон байгаа. Бүгд найрамдах Солонгос улсын статистикийн газраас гаргасан 2022 оны 6-р сарын хүн амын чиг хандлагын тайланд дурдсанаар энэ оны 2-р улиралд өмнөд Солонгосын нийт төрөлтийн түвшин 0.75 болж шинэ дооц цэгтээ хүрсэн. Дөнгөж 59,961 хүүхэд шинээр төрж үүнээс илүү 90,000 хүн нас барж.
Хүн амын ийм сөрөг өсөлт өмнөд Солонгост 11 улирал дараалан үргэлжилж байна. Солонгосын хүн ам 2060 онд 36 сая, 2100 онд 15 сая болж буурна гэдгийг мэрэгчлэтнүүд тооцоолж. Цөөхөн хүүхдүүд мөн сурагчдын хомсдол их байгаагаас 1400 гаруй цэцэрлэг сургууль эзэнгүүдэж сул болоод байна. Өнгөрсөн хугацаанд хөл хөдөлгөөнтэй байсан кампусууд эзгүүрсэн. Сөүл хотын Добон ахлах сургууль энэ жил ердөө 45 хүүхэд илсүүлсэн байна. Эцэст нь тус сургууль ойр орчмын сургуулиудад сурагчдыг хуваарлахар шийдсэн бөгөөд 2024 онд хаалгаа барихаар болжээ. Сургуулиуд ар араасаа хаагдаж өмнө Солонгос ямар их сандарч байгаа гэж та төсөөлж байна. Гэтэл үнэндээ тийм биш. Жил ирэх тусам Солонгос иргэдийн хүүхэдтэй болох хүсэл нь багасаар байгаач. Иймээс хүн амын дарамтыг бууруулахын тулд өмнө Солонгос янз бүрийн бодлого аргууд зохион байгуулж байна. Хамгийн том арга нь мөнгөөр татах ажиллагаа. 2020 онд өмнө Солонгосын засгийн газраас хосуудыг хүүхэдтэй болоход нь дэмжлэг үзүүлэх зорилгоор татаас олгохоор болов. Жирэмсний тэтгэмж 2 сая вон, эрүүл мэндийн даатгалын тэтгэмж 1 сая вон, төрсний дараа сар бүр 300 мянган воны тэтгэмж. Шинээр хүүхэдтэй болсон эцэг эхчүүд нэгэн зэрэг хүүхэд асрах 3 сарын чөлөө авах хүсэлт гаргасан тохиолдолд хүн бүр сард 3 сая воны тэтгэлэг авах боломжтой аж. Ирэх 2023 оноос нэг хүртэлх насны хүүхдүүдэд сар бүр олгодог тэтгэмжийг 300 мянгаас 700 мянган вон болгож нэмэгдүүлэхээр төлөвлөсөн бөгөөд 2024 оноос үнийг 1 сая вонд хүргэх гээ. Залуу үе гэрлэхгүй хүүхэдгүй амьдрах хэв маягийг сонгож буй талаар ном бичсэн EG Сүм зохиолч ярихдаа хөгшчүүд залуусыг 25 хүрээд хүнтэй суугаагүй бол хүн биш мэтэр харилцаж, яаруулж, дарамтлах нь улам гэр бүл хүүхдээс зайлсхийх хандлагыг суулгадаг гээ. Мөн нийгэм ганц бие хүмүүсийг ялангуяа эмэгтэйчүүдийг гэр бүл зохиож хүүхэдтэй болоогүй бол хувиа хичээсэн гэж үзэж буруутгах хандлагатай байдаг гэж. Тэдийг зөвхөн өөрсдийн аз жаргалын төлөө нийгмийн өмнө хүлээсэн үүргээ умартж байна гэж буруутгадаг байна. Нөгөө талаар сүүлийн 10 жилд хүүхэд өсгөх боловсрал эзэмшүүлэх зардал маш их нэмэгдсэн бөгөөд эмэгтэйчүүд холдуу өөрийгөө золиослдог учраас гэр бүлтэй болж хүүхэд төрүүлэх дарамтнуудаас айж эмэгтэйчүүд зайлсхийх болсон. Гэр бүл зохиож хүүхэд төрүүлэхгүйгээр аз жаргалтай амьдрах арга замыг тэд эрэлхийлэх болжээ. Солонгос улс хичнээн мөнгө цацсан ч төрөлтийг нэмэгдүүлж чадахгүй л байсаар байна. Өнгөрсөн сарын судалгаагаар дундаж төрөлтийн тоо түүхэн доо тэмжээ буюу 0.71-т хүрчээ. Зарим тосхонд бүр 20 жил шинэ хүүхэд төрөөгүй байсан тул тэднийг ганц бие тосхон гэж хошигнон ярьдаг болсон байна. Сургуулийн шинэ хэсэгчтэй болох нь дэндүү хэцүү байгааг хараад энэ оны 7-р сард өмнө Солонгосын боловсролын сайдаар төлөвлөгдсөн Пак Сүнэ нэгэн хачирхалтай аргыг сэдэв. Тэр 2025 оноос эхлэн эсэлтийн насыг 5 нас хүртэл бууруулахар төлөвлөж байна. Хүүхдүүд сургуулаа эрт төгснөөр эрт ажилчин болж гэр бүл эрт цохох хүчүүрэг болж болох юм гэж таамагласан байна. Төрөлт бурж байгаа нь хүн амын насжилт нэмэгдэж буй өмнөд Солонгост ажиллах хүчний хомсдол үүсэхийн зэрэгцээ тэтгэврийн системийн хямралт хөдөлж байна. Залуусыг гэр бүл болж үр хүүхдтэй болохоос хойш татаж буй асуудлаар голдуу эдийн засгийн хүчин зүйлсийг нэрлэдэг. Тухайлбал үл хөдлөх хөрөнгийн үн өссөн, боловсролын өртөг өндөр, эдийн засгийн хямралаас эмэх зэрэг нь залуус тулгамдсан асуудал. Гэтэл өмнөд Солонгосын засгийн газраас залуусын эдийн засгийн хөшүүргийг нь шийдвэрлэхийн оронд мөнгө цацаж буй нь шийдэл биш гэдгийг шүүмжилж байна. Шүүмжлэгчдийн үзэж буйгаар төрөлт буурх нь эдийн засгийн хямралаас ч гүнзгийрсэн асуудал бөгөөд үүнийг шийдвэрлэхийн тулд арга барилаа өөрчлөх хэрэгтэй гэнэ. Хүү амаа өсгөх нэг хэрэгжүүлдэг арга нь гадаад улсаас бэр авах явдал юм. Гэвч энэ бол Төв Аз болон Зүүн Өмнөд Азийн эмэгтэйчүүдийн эмгэнэл юм. Манай усад ч гэсэн нэг хэсэг хинтэй чамаагүй Солонгос хүнтэй суух гэсэн бүсгүйчүүд агентлагуудаар дамжуулан өөрийгөө танилцуулж Солонгос нөхөртэй хэрвээ болвол сайн ханинд бай чадна гих мэт ярианууд агуулсан бичлэгүүд интернетээр цацагдж байсныг хүмүүс санаж байгаа бах. Гэвч жаргалтай төсөл тэмчих байгаагүй. Хэсэг дарамт Солонгос салахын тулд өөр нэгний гарт орсон хэцүү тавтантай учирсан бүсгүйчүүд асар их. Мэдээж сайн сайхан яваа хүмүүс бий. Ерөнхийдөө хамгийн хохирдог зүүн өмнөд Азийн эмэгтэйчүүдийн хувьд одоо энэ нь эмгэнэл болоод байна. Бас өмнөд Солонгос өндөр наснуудыг дахин ажилд орохыг хүчтэй дэмжиж байгаа нь буурал үстэй ажилчдыг олноор нь төрүүлжээ. Солонгосын статистикийн мэдээгээр энэ оны эхний үйлрэлт нийт 752 мянган ажлын байр нэмэгдсэний 378 мянга нь 60-аас дээш насныхан байна. Залуучуудын эзлэх хувь багассаар байгаа нь зайлшгүй төгсгөл бололтой.
Өмнөд Солонгос хүн амын нөөц бололцоогоо бүрэн дүрэн ашиглахын тулд хөгжингүй орнуудын дунд хамгийн чөлөөтэй цагаачлалын бодлогыг боловсруулж ирсэн. Бүр 1992 онд Хятад Өмнөд Солонгосын хооронд дипломат харилцаа тогтоосны дараа Хятадын солонгосчууд Өмнөд Солонгосыг зорих давалгааг эхлүүлсэн. Гэтэл 2004 онд Өмнөд Солонгосын хүн амын асуудал хурцтаж гадаадд байгаа эх орон нэгтнүүдийн тухай хуулийг шинжлэн найруулж Хятадын солонгосчуудыг ч мөн адил гадаадд байгаа эх орон нэгтнүүд гэж үзэх болсон байна. Эцсийн эцэст тэд нэг угсаатны цусан төрлүүд гадаадын виз мэдүүлсний дараа Хятадын солонгосчууд бүгд найрамдах Солонгос улсад 3 жилийн хугацаанд чөлөөтэй нэвтэрч гарах боломжтой бөгөөд ажил эрхлэлтийн байдал, оршин суух хугацаа зэрэг олон төрлийн хөнгөлөлттэй бодлогыг эдлэх боломжтой. 2017 оны байдлаар 600 мянган Хятадын солонгосчууд Өмнөд Солонгост суурсан байна. Чусон жүг буюу бид нэр цусан зүгийн солонгосчууд гэж тэдгээр хүмүүсийг ярьдаг. Нэмж дурдхад Өмнөд Солонгос бүх хөгжингүй орнуудын нэгэн адил бүх төрлийн цагаачдыг татдаг. Нөхцөл байдал харьцангуй сул байгаа тул 2020 онд Өмнөд Солонгос цагаачдын тоо 218 сайд хүрч нийт хүн амын 4.2% эзэлж байна. 25 хүн тутмын нэг нь цагаач гэсэн үг юм. 2 сая гаруй цагаачдын дунд ихэнх нь хил дамсан гэрлэлтийн цагаачд байдаг. 2018 онд Өмнөд Солонгост 10 гэрлэлтийн нэг нь олон улсын гэрлэлт байсан бөгөөд нийт 24721 гэрлэлт бүртгэгдсэн байна. Тэдний 69.3% нь гадаад эхнэр Солонгос нөхрөөс бүрдсэн гэр бүлүүд байна. Гадаад эхнэрүүдийн энэ бүлэгт Вьетнам хамгийн олон охидтой буюу 30.4% төржээ. Өнгөрсөн онд Вьетнамд нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 3680 амрикт доллар, харин Өмнөд Солонгост 35200 ам доллар байж. Харин манай Монгол улсад нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн өнгөрсөн оны байдлаар 4500 орчим доллар байна. Харин дундаж нас жил ирэх тусам өсөж байгаа сайн мэдээ бий. 2021 онд манай улсын дундаж насалт 70 насад хүрсэн байна. Солонгосын компаниуд Вьетнамын эдийн засагт асар их нөлөө үзүүлдэг. Samsung Group-ийн Вьетнамд байгуулсан салбар нь 2021 онд 74.2 тэрбум Америк долларын орлого олсон бөгөөд энэ нь Вьетнамын дотоодын нийт бүтээгдэхүүний 5-1-тэй тэнцсэн. Вьетнамчууд яг одоо солонгосчууд шиг Samsung-гүйгээр амьдарч чадахгүй төрсөн. Эдийн засгийн зөрүү бараг 10 дахин их Солонгосын компаниуд нэвтэрч Солонгос pop соёлын нөлөөгөөр олон Вьетнам охид Өмнөд Солонгосыг хүсэх болсон. Бодит байдал гэхдээ маш гонигтай. Вьетнам охидыг өндөр царайлаг уббаа биш, харин хөгшин эсвэл хөдөөний залуу ажилчид эсвэл тариачид хүлээж байдаг. Солонгосын засгийн газраас гаргасан судалгаагаар Солонгос нөхрүүдийн дундаж нас 43.6, гадаад бирүүдийн дундаж нас ердөө 25.2 байна. Хэдийгээр Вьетнам охидын авиас чадвар хөдөөгийн хөгшин эрчүүдээс илүү байх магадлалтай ч Өмнөд Солонгос Вьетнамаас хамаагүй баян. Улс орнуудын хоорондын энэхүү асар том ялгаа нь эргээд сэтгэл зүйн бардам байдал төргөж манай Монголоос эхлээд олон гадаад эхнэрүүд Солонгос нөхрүүдийн хүч эрхийлэлд өртөж байна. Солонгос нөхртөө алуулсан Монгол охидын хэд хэдэн жишээг бид мэднэ. Үүнийг дэлгэрэнгүй дурдаад яах. Өмнөд Солонгосын талаас харахад тэдний хамгийн том үн цэн нь эх орондоо хүүхэдтэй болохыг хүсдэггүй эмэгтэйчүүдийг буурай орны бүсгүүчүүдээр орлож ниран ток нэмэгдүүлэх явдал юм. Энэ бол харгас хэрцгий арга. Үзэл бодлын өөрчлөлт, амьдралын гутрал, ирээдүйн төрөгдөл зэрэг нь Солонгосын залуучуудын хүүхэдтэй болох хүсэлт хүчтэй нөлөөлж байна. Нэг хүнд ногдох нөөц хангалттай байвал тухайн бүс нутгийн хүн ам хурдстай өсөх хандлагатай байдаг. Гисэн хэдий ч нэг хүнд ногдох нөөц багасч амьдралын дарамт нэмтгэхийн хэрээр тус бүс нутгийн хүн ам зогсон байдалд орох хандлагатай байна. Хүн ам өсөхийн тулд таан ганц буурай орноос эхнэр авах хөгийн бодлого хангалттай биш. Зарим Монгол бүсгүүчүүдийг зууч болон агентгээр дамжуулж Солонгос хүнтэй суулгаж байгаа нь энэ бодлогын шууд хэрэгжилт юм. Нөхөр болох хүнээ хараачгүй очдог. Ам даатгалын аллагаас ахуулаад зодож нүдүүлэх, дарамтлуулах маш их тохиолдолд гарсан. Гэхдээ багт бүгд тийм биш, сайн сайхан яваа бүсгүүчүүд бий. Гэсэн ч альж газар сайн муу зэрэгцэн оршдог учраас гой өнгөний цаанч харанхуй нуугдж магад болохоор гадаад иргэндээ суух бодолтой бүсгүүчүүд охидтоо гадаад улсын бодлого гэж юу байдаг, хэрхэн хохирж болох талаар бага ч гэсэн ойлголт өгөхийг Coolcast төслөө. Энэхүү энэ түрээд дугаар маань өндөрлөж байна. Мэдээж бидний сувгийг дэмжин subscribe дараарай. Тэгээд дараа дараагийн дугаараар иргэд уулзъя.